өршөөл байлгаач. Шүтэмэн өөрийнхөө хайрын элэгсэг байдлын дагуу над дээр өршөөл байлгаач. Уян зөөлөн өршөөдийнхээ үе олны дагуу миний хууль зөрчилтүүдийг арилгаач. Миний хууль бус байдлаас намайг бүрмөсөн угаагаач, мөн миний гэмээс намайг цэвэрлээч. Учир нь би өөрийнхөө хууль зөрчилтүүдийг хүлээн зөвшөөрч байна. Улмаар миний гэм өмнө минь үргэлж байдаг. Таны зөвхөн таны эсрэг би гэм үйлдсэн бөгөөд энэ ёрын мөн таны мэл минь үлдэгдсэн. Миний дотор цэвэр зүрхийг би болгооч шүтэмэн. Мөн зөв сүнсийг миний дотор дахин шинжилээч. Намайг өөрийнхөө оршихуйгаас бүү зайлуулаач, мөн өөрийнхөө ариун сүнсийг надаас бүү аваач. Ариун сүнсийг надаас бүү аваач. Өөрийнхөө авралын баяр хөөрийг надад сэргээгээч, мөн эрх чөлөөт сүнсээрээ намайг өргөн бариач. Тэгвэл би таны замуудыг хууль зөрчигчдэд зааж сургаан. Тэгээд гэмтнүүд тан руу хууран өөрчигдөх болно. Учир нь та тахлыг хүсэмжилдэггүй эс бөгөөс би үүнийг өргөхсөн. Шүтэний тахлууд бол эвдлэгдсэн сүнс юм, эвдлэгдсэн бас өмөрсөн зүрхийг шүтэмэн та зэвүүцгүй. Шүтэмэн та зэвүүцэхгүй.